Цөөнхийн бүлэг. За, ер нь бол бас нэлээ хариуцлагатай өмгч байна. Бас ер нь бол Монголын ард хүмүүс сонгууль явуулаад удаагүй байна. 7-6-7 сарын өмнө сонгууль явуулаад ингээд ардын нам олон холсон. За, яг ард хүмүүний сонгогчны сандлын 40% авсан л да. Та нар л одоо энэ дотор олонх байгаагаас биш. Ард хүм бол бүгдээрээ санал өгөөгүй. 40% л өгсөн. А өгөхдөө бол Монгол ардын намын дарга хөрөсөх алдаа гаргаад огцорлоо гэж танхимд бүрэн бүрэлдэхүүнээр огцорсон ерөнхий сайд маань 4 жил ажилланаа гэсэн ийм итгэл найдвар бол ард хүмүүний дунд байсан. Гэтэл энэ маань талаар боллоо. Тэгээд одоо хариуцлага бол Монгол ардын намын бүлэг, ардчилсан намын бүлэг бол энэ хариуцлагыг бол үүрэх ёстой. Бас энэ улсын хурлын дарга бол маргаан мэтгэлцээ энэ төрийн ажлыг энэ ордон дотор шийдээд явуулдаг байх нөхцөл байдлыг бүрдүүлэх хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо би удаа дараа хэлж ирсэн. Монголын ард хүм байна. Дарьтай дорх шиг болсон байна. Тэрний одоо илэрхийлэн сүүлийн 2-3-7 хоногт мэдрэгдээд эхэллээ шүү дээ. Энэ 76-гийн нэг нөхөр маань одоо ингээ гудамжинд үсгэлэн зарлцсан ингээ байж байгаа. Тэгээ одоо огцорж байгаа ч гэсэн ерэн дэвшиж байгаа ч гэсэн ерөнхий сайдын талаар ярихтаа бол бид нэр бол цуулгуутсан, магтсан иймэрхүү байдлаар л ажил төрөлд хандж байна. Мэдээж хэрэг ажил хэрэгч санал, үг, захиасууд байлаа. А гэвч одоо ард түмний амьдрал байдал, эрүүл мэнд, эдийн засаг энэ нөхцөл байдал бол одоо эсрэгээр унтсан байна. Тэгээ одоо шинээр орж ирж байгаа энэ ерөнхий сайд, энэ залуу хүн байна бас алддаг, ондаг хүн болсон байна. Тэрийг бол ойлгож байна. За, ам ажлын нэгдэл бол байгаагүй ээ, өмнө бол. Тухайл бол одоо бичлгүүд нь байгаа баха. Би альбан тушаалд очихгүй ээ гэж ирж ирсэн. Энэ одоо эсрэгээрээ явж байна. Нэг одоо ингээд хутлаа ярьсан хүмүүс цаашаа битэл ингэж яриасаа гэж бодож байна. За, тэгээд арчилсан намын бүлэг бол бас хариуцлага үрж байгаагийн хувьд бол Монгол улсын ерөнхий сайд нэр дэвшиж байгаа нэр дэвшигчд бол хэлэх ярих, асуух, лавлах, захиас хэлэх ийм шаардлагатай байна. Өнөөдөр одоо энэ улсын хурлын чуулганы танхимд бол ковидын үеийн гээд 2-3 минутаар хязгаарлагдчих байна. Тэгэхээр энэ боломжийг одоо арчилсан намынхаа бүлгийн гишүүдтэй гаргаж өгөх нь зүйтэй гэж үзээд арчилсан намын бүлэг улсын хурлын хуулийн 33-р зүйлийн 33-1-ийн 4-р хэсэг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 15-р зүйл заасны дагуу хилцж байгаа асуудлаар хизээч завсарлага авах эрхийнхаа дагуу 5 хоногийн завсарлага авч байна. Бүлэг дээрээ бид ерөнхий сайдтай бас ярилцах, захиа даалгавар өгөх ийм зүйл бай. Тэгэхээр ерөнхий сайдыг одоо энэ томилох асуудал цагтаа нартаа асуудлаа. Тэгэхээр энэ цар тахлын үед засгийн газраа яаралтай эмхлэн бүрдүүлж энэ цаг агаар зас зудны байдлч тэр энэ цар тахлын нөхцөл байдал гэсэн яаралтай засгийн газраа эмхлэн байгуулахыг энэ ард түмний эрх шиг шаарж байгаа. Яг нь дэгийн тухайн хуулийн 33-1-4 заасны дагуу бол бүлгүүдэд ийм эрх бий. Гэхдээ одоо цагийн нөхцөл байдлыг шалтгаалаад одоо энэ 7 хоногт яаралтай засгийн газараа бүрдүүлэх хэрэгтэй байна. Чуулган завсарлаж одоо бас тойрог моргтой орон нутгатаа хийх хэрэгжүүлэх ажил их байна. Ийм учраас 30 минут за нэг цагийн завсарлага өгье. Одоо 1 цагийн завсарлага өгье. Одоо бас 3 хэлцэх асуудал бий. Энэ нөгөө цар тахлын хуулийн нэг хууль оюун чимэг гишүүн нарыг саалц суулгах. Тэрнийг ойлцчих. Тий. Тэгээ бид нар 3 хууль хэлцэж дуусгах хэрэгтэй. Тэр хооронд та наадгаа дуусгаад төмөр гашарч. Нэг цагийн завсарлага. Өөр асуудал.